Хууль хэрэгжихгүй байна. 2020 оны 8 дугаар сард батлсан эрүүл мэндийн тухай, эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн дээр орсон эрүүл мэндийн салбарын бодлогын санхүүжилтийн бодлого өөрчлөгдсөн энэ гүйцэтгэлийн санхүүжилт гэдэг юм чи огт хэрэгжихгүй байна. Яагаад эрүүл мэндийн сайд хамт олон хууль хэрэгжүүлэхгүй байна? Өнөөдөр орон нутагт улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 1.7 тэрбум төгрөгийн тоног төхөөрөмж Төв аймгийн бүх сумдуудад нэгдсэн эмнэлэгт гардуулж өгсөн. Сайд руу залгаад утсаа авдгүй, төрийн нарийн бичгийн дарга руу яриад хүн гаргаж өгдөггүй, газрын даргатай нэрэд ажилтаа, хэлтсийн даргатай нэрэд өвчтөө. Энэ чинь ганцхан миний асуудал биш ээ, энэ яамны асуудал. Яагаад та хэд энэ анхан шатрууга орж ажилтгүй юм бэ? Тэнт чинь маш их асуудал байна шүү дээ. Гүйцэтгэлийн санхүүжилтийн програм өнөөдөр хүртэл байхгүй байна. Програм байхгүй, компьютер нь байхгүй өнөөдөр энэ асуудал чи явж байна. 7, 8, 9 сарын санхүүжилтээ авч чадаагүй. Хэрвээ та бүхэн эрхэм даргаман нараа өнөөдөр надтай цуг очсон бол тэнд цугларсан анхан шатанд гардаа орж байгаа эрүүл мэндийн сумын эрүүл мэндийн дарга нараас энэ асуудлыг газар дээр нь сонсох байлаа. Харамсалтай нь та бүхэн томоохон энэ хурал зөвлөгөөний чуулганд оролцоод энэ асуудлыг тоохгүй юм байна. За. Тэнд юу болж байгаа нь гэхээр би нэг хэн жишээ хэлье. Архус цомын эрүүл мэндийн төвийн дарга одоо би сум руугаа яаж очих юм бэ гэж зогсож байна. Жолоочо 5 хоног ажиллаулчихад цалингийн тавь чадахгүй цалингүй амрааж байна. Үйлчлэгний ажилтнаа мөн 5 хоног ажиллаулчихад амрааж байна. Ягаад тэгэхээр төсөв нүрдгүү. Бидний бодлогоор өөрчилсөн энэ эрүүл мэндийнхаа эмчнэраа энэ юу даатгалын санхүү төсөв бүрдүүлэгч болохгүй гэд үзсэн энэ юм яг хэвээр байна. Ерөөсөө яг хэвээр байна. Ингээ хууль ерөөсөө хэрэгжихгүй байна. Энэ хүмүүс чинь ирж байгаа төсөв чинь хөрөхгүй байна, цалингаа тавьж хөрөхгүй байна гэдэг асуудлыг хурцаар тавьж байна. Өнөөдөр эрүүл мэндийнхаа одоо газар руу, яам руу бичгнүүдээ явуулж байгаа гэсэн. Тусгай зориултын шилжүүлгийг арай гэж алга болгосон чинь эрүүл мэндийн одоо юун дээр хаана юм эрхнээлэгдэх гэдэг асуудал. Эрхнээлэх хүсэлтэд тавиад 2 сар таг алга болдог. Санхүүжилт байхгүй. Ийм асуудлыг анхан шатнд дээр ярьж байна. За тэр програм дээр арай гэж нэг ий хийлт програм гээд ингэ явж исэн дахиад бүрэн одоо шалгуурын шалгаж аваагүй туршилтын шатндаа явж байгаа ий хоспитал гэдэг маш их алдаатай програмаар эрүүл мэндийн гүйцэтгэлийг авж байна. Хариулт нь байхгүй. Эндээс энэ хүмүүс чинь санхүүжилт авч чадахгүй. Хоёрдугаарт яагаад энэ сангийн амтай ажиллаж ин засгийн газар кабинет дотор ажиллаж ин нэг иргэнийг хоёр дахин санхүүжүүлсэн энэ мөнгийг хөөцөлдөхгүй байна. Сангийн амнаас би таарх болгонд асуудаг миний амыг тагалчаад байна. Уг нь хариуцаад хөөцөлдөөд мэдээлэл аваад явах ёстой хүмүүс нь эрхэм дарга нар та нараа энэ ажлаа яагаад хийхгүй байгаа юм бэ? Бид нар бол ковидын үеигээд зөндөө толгой хэлсэн. Би ч хүртэл салбарын үнгээд одоо бас зөндөө асуудал байгаа гэд явсан удаа хугацаанд. Одоо арай дэндлээ. Засгийн газраас их хурлаас энэ бодлогын асуудлуудыг бүгдийг маш хурдан шийдэж өгсөн. Засгийн газар дээр санхүүжилтийг маш өндөр тавьж өгсөн. Энийний үр дүн чи ерөөсө гарахгүй байна. Одоо та бүхэн мэн ажиллаа хий. Хүн халах эмнэлгийн дарга солихоос өөр зөндөө ажил над хөрсөн дээр чинь байна шүү. Энийг та бүхэн бодож ажиллаа хийгээрэй. Эми үнэ бодолтоо сая одоо оюмч юм гшүү хэлж байна. Энэ долларын үн инфляц хил гайлаас ч болоод хамаг мөнгөө эмэндэл өгч байна. Тэгээд би тэр Новартис гэдээ яриад байгаа юмыг жилийн өмнө банк орон дээр ярьж байсан өнөөдөр бүртгэх юм яриад суучна. Бүртгэдэг зөвлөл чинь та нарын дор байгаа шүү дээ. Эсвэл өөр энэ өөр яамд байгаа мó? Хурд дутаад байна гэж хэлээд байгаа энэ үнэ. За тэгээд тэр түрүү уламжлалт эмнэлэг гэж зөндөө ярьсан. Тэгээд энэ эм эмнэлгийн агентлаг 80 хүнтэй агентлаг ажиллаж байна. Энд уламжлалт юм хариуцсан мэрэгчлийн хүн байдаг ч юм уу, үгүй ч юм уу. Өнөөдөр энэ Монгол улсад үйлдвэрлэж байгаа эми чинь 60-65% нь муу сайн хэлүүлдэг, хөнгөлт авдаггүй нь уламжлалт эмийн чинь гаргаж өгдөө шүү. Ковидын үеэр бид нар яасан? Ман 4, Норв 7 бичээл өгөөл уулгасан. Тэгээ ямар та болохоор энэ бодлын гадуур энэ юмнууд нь яваад ямар та нөгөөдөл нор явчихдээ.
Тэгэхээр ажил дээр онцгойсоо анхаарч ажиллаа гэдэг зүйлийг